функцийн уламжлалыг олох жишээ авч үзье. Функц эерэг тэнцүү натурал логарифм язгуурын дор нэг дээр нэмэх нь tangens x-ийг хуваах нь нэгээс их нь tangens x гэж өгдсөн байг. За энэ жишээг бодохын тулд элементар функцууд тэдгэрийн уламжлалын талаар мэддэг байх хэрэгтэй. Тухайлбал натурал логарифм x функцийн уламжлал 1-ийг хуваах нь x. За x-ийн альфа зэрэгт функцийн уламжлал альфа гөрчих нь x-ийн альфа сосх нь 1. За tangens x функцийн уламжлал 1-ийг хуваах нь cosinus квадрат x гэсэн доминод ашиглагдана. Түүнээс гадна давхар функцийн уламжлалыг олох дүрм мөн ног дүрийн дүрмүүдийг мэддэг байх шаардлагатай. За одоо бид жишээ бодлого руу гарыг. За гадна талд нь натурал логарифм функц байгаа учир уламжлал нь 1-ийг хуваах нь аргумент. За энэ жишээний хувьд аргумент нь квадрат язгуурын функц байгаа учир 1-ийг хуваах нь квадрат язгуурын функц. Гүрчих нь одоо квадрат язгуурын функцийн уламжлал. За квадрат язгуур гэдэг бол ног дүр функцийн 2-ийн 1 зэрэгт. Тийм учраас 2-ийн 1-ийг гүрчих нь ног дүр функцийн 2-ийн 1-ээс хасах нь 1 буюу хас 2-ийн 1 зэрэгт. За тийм учраас 1-ийг хуваах нь гээд хуваарьт бичигдэнэ. За одоо бид ног дүр функцийн уламжлалыг авна. Ног дүр функцийн хувьд эхлээд хүртүрийн уламжлал, за тогтмол тооны уламжлал тийг учраас 1-ийг хуваах нь cosinus квадрат x, үржих нь хуваар, хасах нь одоо хуваарийн уламжлал хасах тэмдэгтээ 1-ийг хуваах нь cosinus квадрат x, үржих нь хүртүр функц буюу нэг дээр нэмэх tangens x, хуваах нь хуваарийн квадрат. За одоо бид цааш нь хялбарчлана. За юуны өмнө 2-ийн 1-ийг эхэнд нь бичиэ. 2-ийн 1-ийг үржих нь. За энд нэг за хуваарт язгуурын дор нэг дээр нэмэх tangens x-ийг хуваах нь нэгээс хан tangens x-ийн квадрат байгаа учраас за тэгээд хүртүр хуваар нь солигдоод нэгээс хан tangens x-ийг хуваах нь нэг дээр нэмэх tangens x. За үржих нь. За энд 1-ийг хуваах нь cosinus квадрат x ерөнхий үржигдэхүүн гарна. Хаалтан дотор нэгээс хан tangens x дээр нэмэх нь нэг дээр нэмэх нь tangens x. За хасах tangens x, нэмэх tangens x хоёр устна. За түүнээс гадна нэгээс хан tangens x-ийн нэг зэрэгт хүртүрд байна. Нэг дээр нэгээс хан tangens x-ийн квадрат байгаа учраас нэг зэрэгтүүд нь хураагдана. За ингээд цаашгаа түүнээс гадна хүртүрд 2 байгаа учраас 2 мөн хураагдана. За ингээд 1-ийг хуваах нь нэгээс хасах нь tangens x-ийн квадрат, үржих нь за 1-ийг хуваах нь cosinus квадрат x. За одоо бид tangens x-ийн оронд sinus x-ийг хуваах нь cosinus x гэдгийг тооцвол cosinus квадрат x-ийг хуваах нь cosinus квадрат x-аас хасах нь sinus x, үржих нь cosinus квадрат x. За мөн cosinus квадрат x нь хураагдана. За ингээд 1-ийг хуваах нь за бид нар тригонометрийн адилтгалыг ашиглана. Одоо cosinus 2x гэдэг бол cosinus квадрат x хасан sinus квадрат x тийм учраас тэр квадратуудын ялгарын оронд 1-ийг хуваах нь cosinus x, cosinus 2x-ийг авах гэсэн. За ингээд бидний бодлогын хариу 1-ийг хуваах нь cosinus 2x болж байна.